бид нэр тэр барууныхны вакцин хэрэглэхээс 200 жилийн өмнө цэргүүдээ салхин цэцгээр өвдөд байгаа болохоор нь салхин цэцгийн цэврүүнээс нь авсан дээжээрээ бусдтай халдааж дархлаа тогтоож. Сайн байцгаана үзэгчдээ, томчуудаас үе нэвтрүүлгийн шинэ дугаар эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдөр манай редакцт надтай ярилцахаар нийгмийн сэтгэл судлаач Уян эгч маань ирсэн байна. Сайн байна уу? Миний урилгыг хүлээн авч ирсэнд баярлалаа. Сайн байна уу? Урьсанд баярлалаа. Би таны постуудыг их уншдаг байхгүй юу? Тэнгүү та ингээд дандаа монголчуудыг нэг тийм өмөөрөнгөө, тайлбарлангуу, тэгээ ухаж ойлгуулсан ингээ нөгөө зөв талаас нь ухаж гаргасан шинжтэй зөвлөлүүд оруулдаг. Би өнөөдөр монголчуудын айл болох хамаг сайн зан чанар, монголчууд айл сайн тал, тэгээд бас монголчуудыг илүү сайн болгохын тулд биднэрт ямар арга зам байгаа вэ гэдгийг тантай ярилцъя гэж шийдсэн. За та гадны оронд амьдраад сурж агаад ингээд ирсэн шүү дээ, тий. Тэгээ Монголдо ирсэн чинь ямар соёлыг нь, ямар байдлыг нь илүү их сансан байсан бэ? Хамгийн ойлгомжтой бөгөөд тод зүйл гэх юм бол энэ тэр өөрийн нийгмийн сан тий. Тэгээд монголчууд гэдэг хүрээл дотроо орох тэр хэрэгцээ маань аявуух дутагдчихжээ. За яг хөө монгол хэл үсгээ ашиглаад ч юм уу ингээд яриа өрнүүлэхээс гадна бид нар жишээлбэл гадныхнаас юугаараа ялгаатай байдаг вэ гэхээр хүний яриа таслахгүй сонсдог. Тийм нөгөө ярианы химнэлтэй баруунд очихоор ярианы химнэл нь ерөөсө таарахгүй. Тэгээ би нэг сэдв ярангууд шууд өдөөс таслаад шал өөр сэдв болгоо авчдаг. Тэнгүүд би үгүй би ийм ярих гэжсэн байхгүй юу гэд нөгөө тайлбарлах бүр ингээд тэр сэдв рүүгээ буцаж эргэж орохын тулд ингээд айгуу тийм айгуу стресстэй болчдөг. Тэрнээс шалтгаалаад тэнгүүд чинь бид нэр зөвхөн монгол хэлээр ярьж ин гэдэг чинь өөрөө тэр нөгөө соёлын агуулгаараа харилцаад байгаа байхгүй. Тэнгүүд нь тэр соёлын харилцаагаа өгүүлээд исэн байдаг. Хамгийн энгийн жишээ гэх юм бол зүгээр монгол хүнтэй монгол хэмнэлээр ярих гэдэг тийм амар сонсон байсан. Бас төсөөлөөгүй юм байна. Би одоо монгол хоол ч юм уу, тий агаар ч юм уу ярих байх гэж бодсон. Тэр монгол хэмнэлээр ярих гэдэг чинь бол хүн яг сэтгэл зүйд аягүй нөлөөлт юм бэл л дээ. Тэгээ монгол төрж ирээд ингээд өөрийгөө ингээд би нэг ингэсэн байхгүй юу гэд нэг хүнд ярангууд нөгөө наа тийм үү гэд яг миний хэмнэлээр те бид хоёрын дундын ойлголцдог хэмнэлээр ярилцахаар чинь шууд сэтгэл дотор ингээд уужраад ороод ирдэг. Тэгээд нэрэд би чи юм гоё ингээд ойлголцдог хүмүүстэй те гэдэг ч юм уу те аюу эргээр хүлээж авч байгаа байхгүй те. Та нөгөө ингэж бичсэн байсан шүү дээ. Манай монгол мах маш амттай. Тийм тэр талуудыг бичсэн байсан шүү дээ. Баруунд бол хүнс нь ингээд ийм дараалалаар ийм байдаг гэд. Тэгвэл би бас ингээд монгол мах умс, гита, толгой, гиз тэд нар бол минийхэр ингээ жинхэнэ шим юм шиг санагддаг байхгүй. Тэгээд айгуу дуртай. Тэнгүүд хүмүүс тэрийг нэг тоодоггүй. Хүнсний аюул байдал маань бол амар хэцүү байна. Бид нар хиттэн хог идэж ийн л хэлээд байдаг шүү дээ. Гэхдээ та тэрийг ирээд өөрийнхөө амьдарч исэн нийгэмтэйгээ харьцуулаад ойлгосноо эсвэл үнэхээр л манайх бусад улсыг бодвол тийм угаасаа л мал нь нөгөө хөрснөөсөө ирүүл агаараасаа ирүүл авж байгаа гэдэг үндслэлээр хэлсэн юм уу? Тэр таны бичсэнд яагаад итгэх ёстой вэ? Итгэх үндслэлтэй вэ? Манай монгол хоол аюу эрүүл идэг ялтчихгүй. Тэгээд одоо махан дээр жишээ авах юм бол бид нар бол би бол багаас мах идээ сурцсан байгаа шүү. Төхрийн мах жишээл хоньны мах гэл. Тэрийг яг баруунд очиод дэлгүүрт ороод адилхан л төхрийн мах авч ийн гэж бодно. Адилхан хоньны мах авч ийн гэж бодоод нөгөөдгөр яг монгол хоолоо хийгээд идэхээр шал өөр амтагддаг байхгүй. Тэгэхээр яг харахад хоёулаа хонь юм шиг мөртлөө тэр яг хоньыг одоо жишээл байжуулж байгаа арга зам нь аюу өөр байгаад байгаа. Тэр хоньгоо одоо жишээл нэг нь магадгүй ингээд бэлчээрт байдаг болохоор айгу стрессгүй тэгээд амттай байгаад байж болно шүү дээ. Нөгөөх нь болохоор хашуулцсан тэгээ айгу стресстэй байсан ч юм билүү те. Ер нь тэгээд амтны хувьд бол айгу ялгаатай байдаг. Хоёрт гадаад байхдаа би хүнсээ 7 хоногоор цуглуулчдаг байсан байхгүй. Тэгээд Монгол руу буцаад нуугээд ирсэн чинь яг тэр нөгөө дадлаараа хүнсээ цуглуулсан чинь ингээл 2 хоногийн дараа манай хөрөгч өмхирээд эхэлдэг байхгүй. Тэгээд өмхирээд эхэлж байна гэдэг чи юу гэсэн үг вэ гэхээр тэр аюу сайн хүнс байгаа байхгүй муудаад байна шүү дээ тий. Аюу органик хүнс байгаа байхгүй. Барууных органик хүнсний дэлгүүр гэл хамгийн үнэтэй дэлгүүр нь байгаад байдаг. Тэгтэл манайх зүгээр л энгийн зах дээр очивол ахаа ихчээгээл түүсэн хүнс нь 2 хоногийн дараа муудаад байна гэж чинь бид ах ихч маань бид нарт аюу сайн хүнс зараад байгаа байхгүй. Тэгэхээр тийм ялгаа бол зүгээр ингээд заавал идэхгүйгээр тийм илэрч байдлаасаа бас аюу харагддаг. Би хамгийн анх таныг таньдаг болсон нь та нөгөө Liberty дээр монголчуудын ондоошлол гээд нөгөө нэг яриа хийсэн шүү дээ. Би тэгэхэд бүр зорж очиж манай Окотоор таныг сонсч байсан байхгүй. Тэгээд
хамгийн сонин нь тэр дундаасаа нэг хийх юм ойлгоогүй. За яагаад гэвэл монголчууд дундаа орол тэнцээ амар гоё байсан чи та тэнцээ юм яриалсэн би наа суугаал байсан. Тэгээ одоо асуухад ер нь бидний ондоошил яг юунда байж таарсан бэ? Сэтгэхгүй талаасаа юу эсвэл уламжлалт соёл талаасаа юу? Та тэр лекцэн дээр ярьсныгаа бас энчээ ярил. Ондоошил өөрөө яаж үүсдэг юм бэ гэдэг бид нар бодох хэрэгтэй байхгүй. Ер нь бол хүний төрөл өөрөө соёл хэрэгэлдэг. Тийм үү? Соёл хэрэглэх нь бол бүх хүний төрөлд байдаг. Тийм хүнд хамаарсан соёл гэж байдаггүй байхгүй. Тэгэхээр бид нэр өсөж байгаа орчин, идж байгаа хоол, хүнсээ цуглуулж байгаа харга байдал те ээжтэйгээ харьцаж байгаа байдал. Ээж бол хүний нийгмийн анхдагч нийгэм байхгүй. Тийм биз хүн хүүхд төрлөө хамгийн анх хин өсөх хүү ээж угааддаг тийм. Ээжтэйгээ харьцаж байгаа харилцаа ээж нь бол өөрөө бас нийгэм дотор оршиж байгаа хүн байгаа шүү дээ. Ээж нь өөрийн гэсэн ээжтэй ихчтэй. Тэгээ одоо нагцынхын тал гэл манайхан юу ярьдаг шүү дээ тийм. Тэр тал бол тэр хүүхдийн бодлолтод асар нөлөөтэй бүлэг байдаг. Ерөөс тэр бол хувьслын онолоор батлагдсан. Хүүхэд өсөхдөө хэрхэн ээжтэйгээ харьцаж байгаас бидний ондоошлол нь үүсч идэг ерөөс. Тийм. Тэгээд биднэрт одоо ондооших тэр зүйлд юу нөлөөлж байна гэхээр бидний газар нутгийн одоо тэр онцлог нь тийм нийгэм нөлөөлөх гэж чинь. Тэгээд бидний хэдэн 100 мянган жилийн турш бидний өвгдөд сэргэлжсэн соёл нь биднийг дундын ойлголттой болгох гээд байгаа байхгүй. Тэр хэдэн 100 мянган жилийн турш ингээд туршигдаад ингээд чилэгдээд ирсэн соёл маань бидний соёл байхгүй. Тэрэн дээрээ үндэслээд бид нар дундын ойлголтоо хөгжүүлэх гэдэг шүү дээ. Ондоошиж яг identity гэдэг нь лекц орсон л доо. Identity гэдэг үгийг манайхан яг манайх руу ингээд нэвтрэх гээл байгаа Монгол руу. Тэгсэн мөртлөө нэг юм анзаардаг хүмүүс ерөөсөй ойлгохгүй гаддаг байхгүй. Тэгээ identity гэж юу юм бэ гэдэг. Тэгээ нөө орчуулган дээрээ хүртэл үгэн дээрээ хүртэл бид нар identity гэдгээ орчуулах гэхээр нэг бол ондоошил, нэг бол ижилсэл гэж орчуулаад авааддаг байхгүй. Identity гэдэг үг нь өөрөө тийм сэтгэл зүйн онцлог байхгүй. Ондоошоод ижилсэж байгааг хоёуланг нь агуулсан байдаг тийм үг байхгүй. Тэгэнгүүтээ бид нар болохоор тийм нөгөө нэг тэр ондоошил гэдэг зүйлийг тийм яриад авах хэрэгцээ магадгүй биднэрт байдаггүйсэн байна те. Тэгээ одоо бол тэр үгээ бид нэр хэрэглэх гэхээр бас айгуу тийм нэг тийм дилеммад өртчөнгүүт яг бүрэн ингээд нутагч чадахгүй байгаад байгаа байхгүй. Зүгээр бидний онцлог identity гэх юм бол зөндөө зүйл байгаа. Асар их зүйл байгаа. Түрнэлсэнчлэн одоо хүүхэд төрхөөс ахуулаад бидний няраа хүүхдэд хүртэл өрөөдөг байхгүй. Би жишээл гадаадад төрөхөд бол манай хүүхдийг яагаад ийм том байгаа юм бэ гэдэг эмчнэр гайхдаг. Тийм би л хөхөрл хоолж байгаа. Няраа хүүхдээ өөрөмөр хооллохгүй байгаа байхгүй. Гэхдээ манай хүүхдийг ингээ хэмжээд жимингийн өндрийн үзэнгүүтээ тэр барууныхны үзүүлэлтээс нь хамгийн дээд ирмэг дээр нь л яваад баг хаяа хитэрч явааддаг байхгүй. Тэгэхээр тэрэн дээрээс юу харагдаж байна гэхээр бидний няраа хүүхэд өөрөө ялгаатай байхгүй. Байгалийн шалгарлаар бидний няраа хүүхдүүд одоо жилийн хүүтэн газар те одоо жишээл ингээд няраагаа ингээд айгу тийм удаан авдаг няраа хүүхэд жишээлбэл ийм хүүтэн газар амьдрах уу гэдэг тэр асуулт гарч ирнэ шүү дээ тий. Тэгэхээр бидний яг үнэндээ байгалийн шалгарлаар өөрсдөө маш хурдтай яриалдаг хүмүүсийн хойчлоод байхгүй бид нар тий. Ер нь бол ингээд соёлын онцлогийг бас ялгаж үзэхийн тулд няраа хүүхдүүдийн ялгааг үздэг байхгүй. Бидний няраа хүүхдүүд жишээл ингээд за эхний 1-2 сараас ахуулаад нэг бондоосон том хацартай болчихдог шүү дээ. Бүр хааж байхгүй тийм. Бусад ингээд нөгөө нэг нийгмийн няраанд бас өөрөө одоо байхгүй халахдаг нийгмийнхэн жишээл хүүхд нь ингээд хөлн ингээд алхах тэр нөгөө инстинкт нь айгу тийм 1-2 сартаа хөгжсөн байгаад ддаг. Хурдан хөлд ордог гэсэн үг. Тийм. Өвшөө ямар онцлогтой гэсэн чинь маш эрт толгоогоо таадаг. Тэгэхээр бидний ингээд соёлын онцлог биологт буцаад бичигдээд байгаа байхгүй тий. Тэгэхээр соёл бол биологтой бичигддэг. Эргээд нөгөө нэг биолог нь бидний соёлд бас нөлөөлдөг. Монголчууд нүүдэлж ард түмэн мах иддэг, гэрт амьдардаг гэл гацаад байгаа байхгүй юу? Одоо ингээд бүх монгол хүмүүс сайхан сэтгэлтэй юу гэдэг асуултанд хариулахад бас яг цаана байгаль ахaltaа ил гарахгүй энэ хавьдаа ингээд одоохондоо төрөгдсөн явж байгаа ч юм уу. Тэгэхээр таны хувьд ингээд саяны ижилсэл гэдэг талаас нь харахад өөр бидний сайхан тал юу юм бэ? Одоо ингээд өдөр тутмын амьдрал нэгнээсээ харж болох одоо соёлын нөлөөгөөр үүсчихсэн. Өөр сайхан тал гэх юм бол яг хөө бодлын систем гэж үүдэг л дээ. Сэтгэл зүйн ухаанд бол ингээ бодол биднэрт мэдээлэл орж ирж штэ. Тэр мэдээллийг би юу гэж ойлгох вэ? Тэр мэдээллийг би ойлгохын тулд надад байгаа нийгмээсээ авсан тэр ойлголтуудынхаа тэр нэг дата баз шиг юм байгаа байхгүй тархинддаг. Тэрэн дээр ингээ шинэ мэдээлэл орж ирлээ.
энийг ийм байна, ингэж ойлгох юм байна, энэ чинь нэр тийм биш шүү дээ. Одоо жишээл цэнхэрэнгүүтээ торгомсог ийм гялгар ийм байна гэж байгаа энэ торго юм байна гэж жишээл. Тэг торгон дээр жишээл ямар эмоц наах вэ гэдэг дараа сэтгэл хөдлөлөө наах гэдэг байгаа байхгүй юу. Сэтгэл хөдлөл энэ чинь нэр гоё штэ нэхгүй торгомсог өмсгөр нэхгүй биэнд ингээл аюу гой тааламжтай дулаах ингээл таашаалтай мэдрэмж гээл сэтгэл хөдлөл наачж штэ тэгэнгүүтээ үйлдэл дараагийн юм нь болохоор үйлдэл байхгүй тий. За би ер нь дээлээ өмсөйдөг гэдэг ч юм. Сонголт тавьчихж байгаа байхгүй. Тэгээд энэгээр ондоошоод бидний ялгаатай юм юу гэх юм бол сэтгэлгээний онцлог байгаад байгаа байхгүй. Сэтгэлгээний онцлог дээрээ биднэрт мэдээлэл орж ирэхэд хамгийн түрүүнд энэ айдас юм уу? Эсвэл хайр юм уу? Эсвэл аюулгүй юм уу гэдэг байдлаар дүгнэлт хийн гэдэг чинь өөрөө бидний соёлыг ялгаатай байдлыг илэрхийлдэг байхгүй. Жишээл Монголд ингээд хөдөөмөд очихоор хүмүүс ингээд аюу найрсгаар хүлээж аваад танихгүй л хүмүүс шүү дээ. Өө хаашаа явж айж байгаа сайн явж гинөө гэд аюу гоё ингээд нүд нь ингээд харваас ингээд нөгөө ямар ч тийм айдасгүй тий ингээд аюу гоё уриалах дотн хүлээж авдаг. Гадаадд жишээл ингээд би ингээд хөдөө ч юм уу ингээд зэлүүд газар ингээд ганцаараа явж идэл өөр нэг хүн намайг харвал энд юм хүүхэн ганцаараа ингээд баг явж байгаа гэдэг ч юм аюу өөрөөр хүлээж авах. Тэгэхээр тэр хүн намайг хараад хин бэ юу вэ гэж дүгнэлт гэж байгаа тэр дүгнэлт нь өөрөө соёлын өгөгдөлтөө эргээр хүлээж авах уу сүргээр хүлээж авах уу гэдэг нь айгүй ялгаатай болчдөг. Монголд байх нь гоё юм нь юу гэх юм бол хүмүүс ингээд шууд сүргээр хүлээж авдаггүй. Тийм. Айгүй гоё дотн хүлээж амт харилцаандаа тий. Амар амт харилцаатай. Тэгээд нөгөө нэг түүгшөөдгөө тэгээд ингээд яг хүмүүс ингээд яриад байгаа хүмүүс монголчууд ингээм амар ширтээд идэг гэд айгүй олон төрлийн ширтэлтэй байгаа шүү дээ тий. Чи алан шүү гэд удаан ширтээд иж болно шүү дээ тий. Нэг бол ингээд энэ нэр яасан бол ойлгочих юмсан гэж ширтэж болно тийм үү. Тэгэнгүүт чинь манайхны ширтэлт нь бол яалтчгүй энэ хүн яасан болдоо гэж энэ нэр яасан болдоо гэсэн нэг юм ойлгох гэсэн ширтэлт байгаа гэдэг байхгүй. Ойлгох гэсэн ширтэлт яаж ялгаатай байдгүй гэхэд ширтэж ингээд нөгөө ширтэжсэн яг ингээд нөгөө холбоос нь хийгдсэн ингээд линк ингэж ирдэг л да. Холбоос нь хийгдээд ингээд байдаг байхгүй. Тэр чинь ингээд нэр чи нэг тийм хүн юм биш үү ингээд царайн төрх мөрхөн онцлог байгаад явж болно шүү дээ. Тэгээд би ийм царайтай хүн харж байгаагүй юм байна. Гэт нэг харж ирсэн ямар сони гэж харж ирсэн. За гэл нөгөө чанга ингээд хүлээгээд зөвшөөрчж байгаа байхгүй. Тэр нь бол ингээд ялгаатай байдал нь тэгж уншигтаад байдаг. Сүүлийн үед одоо бүхэн л тгий шүмжлэх гэж ташуун. Ерөөсөө шинжлэх ухаанч байхгүй байна. Тэгээ ерөөсөө Монголд ямар шинжлэх ухаан хөгжихгүй байна гэл нэг талаасаа харахаар бид нар чинь ингээл сайжрах гал явж байгаа шүү дээ. Одоо хүмүүс уншдаг бүх юмыг бас ингээд сошиалоор дүгнж болохгүй. Тэнгүүд бид нар ер нь хэр шинжлэх ухаанч үндэстэн байсан юм бэ? Ер нь бид ингээд хөгжиж явж байгаа. Эсвэл тийм амар харахгүй бүдүүлэг үндэстэн. Миний хувьд бол бичлэм шиг байхгүй эртний зүүр үг юмнуудыг ингээд харахаар ингээд яг л голын олоод 2 3 хүү хилцсэн байдаг шүү дээ. Тэгэхээр тэр тал дээр бид нар яг нэг сая нэг коммунизм үед яалтчгүй амар хаалттай нийгэм байсан. Бид нар бол мэдээллийн ямар ч урсгалгүй те. Тэнгүүдээ биднэрт юу хэрхэн бодохыг ингээд дээрээс номлоцсон. Тэгээ биднэрт юу гэж номлосон бэ гэхээр та нар тэнийг мангар зэрлгүүд бид нар шиг байх юм бол та нар илүү хөгжинэ гэдэг тийм номлол бол амар хүчтэй явагдсан. Дээрээс нь бид нарыг хаалттай болгочингуудаа хаалттай болцолохор ч мэдээллийн урсгалгүй болонгууд нь түрүүнд итгэхээс өөр аргагүй бүтэн үе өсөж байгаа байхгүй. Нэг үеийг нь хэлмэгдүүлчин за та нар ингээ ярих юм бол танаа ингээд үр хоож чинь гэр бүлээрээ ингээд хэлмэгдэн шүү гэдэг айдас тавтуулж байна. Тэгэнгүүт нь тэр харгислыг хүн амынхаа баг 10% нь халуулсан байгаа шүү дээ. Тэр амар харгислыг үтсэн бүлэгч нь за би ингээд үр хоож ингэж бас ингээд алуулах юм байна да гэж чимээг болж эхэлж байгаа байхгүй. Дараагийн үе дээр нь ямар интервенц орж ирж байна гэхээр танаа ингээд үеийнхэн чинь ингээд тэнийг мангар зэрлэг болохоор те ингээд юм бурангуй байгаамаа. Тэгээд та нар бид нар шиг болох юм бол хөгжинэ гэдэг бүтэн тийм тарих угаалт орж ирж байгаа байхгүй. Энгийн жишээ ш цэрэлт кино. Цэрэлт киног үзсэн үү чи? Үзэх хэрэгтэй. Тэрэнд бол ерөөс маш тодорхойдаг ерөөс. Та нар бол ингээл бурангуй бид нар бол юм хөгжилтэй. Тэгээд та нар бид нарыг тахах юм бол ийм лаг болно гэл ерөөс. Бидний бүх соёл түүхийг үгүйсгэж байгаа байхгүй. Тэгвэл одоо гэх юм бол цэвэр факт яриа тийм үү. Одоо бид нэр мэдээллийн урсгалтай болцсон. Бид нэр тэгээд бүх юм одоо нээлттэй болсон юм чи бид нэр юм одоо нэрээ бид нар тийм бурангуй байсан юм уу эсвэл та нар бид нарт итгүүлсэн юм уу гэд ухах хэрэгтэй байхгүй бид нар одоо залуу байж байна тий. Тэгэнгүүт чи юу гарч ирдгүү гэсэн чинь Гандангийн музей дотроос ингээд месийн том багчууд гараад ирдэг байхгүй. Тэгээд тэр месийн багчийн хам бол орчин үеийн месийн багчуудад яг л ижлэгэн комплект байхгүй.
Гэхдээ тэр ингээд бас л төмөрөөр хийц. Айгуу гоё ингээд бүтэн комбо байхгүй. Бид нар мессежсэн үү хийжсэн. Манай яг хол амнар муухай гэл итгүүлсэн байгаа болохоос тэр хүмүүс айгуу эрдэмтэй хүмүүс байсан байгаа байхгүй тий. Отож гэдэг ч юм уу. Одоо сүүлийн үед ингээд вакцины аягүйх ярьдаг штэ. Вакциныг ингээл нэг 19-р зуунд л 20-р зуунд л ингээл барууныхан л шинжлэх ухаанчаараа нээсэн юм шиг яриаддаг байхгүй. Тэгсэн чинь манайхны ингээд сая сүүлийн үеийн түүхийн тэр шинжлэх ухааны эргэлтэнд орсон явж байгаа тийм өвгөл байхгүй. Тэрэн дээр юу гарч ийна гэсэн чинь бид нэр тэр барууныхны вакцины хэрэглэхээс 200 жилийн өмнө цэргүүдээ салхин цэцгээр өвдөд байгаа болохоор нь салхин цэцгийн цэврүүнээс нь авсан дээжээрээ бусдтай хаалдааж дархлаа тогтоож исэн тийм бүтэн нөгөө нэг бичмэл байгаа таахгүй. За. Тэгэнгүүт чинь бид нарыг яаж ийн? Бид нэр ингээд шинжлэх ухаанчаар юм хандаагүй гэж нөгөө нэг итгүүлсэн л болохоос биш яг факта ухаад явахаар бид нэр шинжлэх ухаанчаар л хандж исэн байдаг. За тэгээ дахиад өөр жишээ ярих юм бол зөндөө юм аа. За сая эрүүл мэндийн ярьчлаа. Одоо орон судалдаг байхгүй юу? Одоо орон судалт жишээл бид нар ингээд 13 дугаар зуунаас ахуулаад хит хитэн сүлжээ их сургууль барьцаадаг одоо орон судлах гэдэг. Тэгээ бид нар яагаад энийг одоо орон судлах гэдэг ингээд тийм олон сүлжээ бариад байгаа юм бэ гэдэг чинь өөрөө бидний үнд зүйлтэй холбоотой байхгүй. Бид нар яагаад өөр юм барихгүй байгаа юм тий? Жишээл яагаад одоо орон судлалын их сургууль бариад байгаа гэдэг чинь бидний эргээд үнд зүйлтэй холбоотой байхгүй. Бид нар нийгмээрээ ямар шүтлэгтэй хадсан тэнгэрээ шүтдэг. Тэгээ бидний онцлогчээ ингээд хүн хүнээ ойлгочихж байгаа шүү дээ. Тэнгүүтээ бид нар ингээд хөдөө очихоор ингээд малчин хүмүүс яадаг гэхээр малаа хараад энэ маань тэгчиж тэр маань тэгчиж энэ манай ах жишээл өгдөг байхгүй. Орчин үед хүмүүс мотоциклээр хоноо харуулад тах юм. Та яагаад ингээд мориороо ингээд нөгөө хоноо харуулад идэм бэ гэсэн чинь манайх үгүй манай хон стресстэй гэдэг байхгүй гэж байгаа байхгүй. Тэгээд манай ах жишээл ингээд нөгөө баруунд бол сэтгэл зүйч амар мундаг хүн яагаад бол бусд хүнээ уншдаг гэдэг шүү дээ. Тэгсэн чинь хөдөө очсон чинь манай ах бүр ингээд тэгээ хоньныхаа сэтгэл зүг уншсан сууж байгаа байхгүй юу. Тэгээд тэрнээс цаашлаад бид нэр яасан бэ гэсэн чинь одоо орон судлалаа бид нар яагаад тийж сонирхолсон юм бэ гэхээр бид нар өөрсдөө тэнгэр шүтлэгтэй тэнгэр биднэрт юу хэлэх гээд байгаа юм бэ уншмаар байгаа байхгүй. Тиймээс энэ сониуч байдал энэ яасан болоо гэж ойлгохыг хүсэх хүсэл бол өөрөө хүн төрөлхтний онцлог. Тэр үнд зүйлээрээ бид нар яг энийг бүнд очиж сонирхё гэдэг ч юм уу. Бид нар бүлгэрээ очиод их сурвал одоо орон судлалын том их сургуулиуд одоогийн Иран тий одоогийн Хятад одоогийн тэр Солонгос тий энтэгт хүртэл ингээ байгуулсан байгаа байхгүй. Тэр нь бол одоо орон судлал нь болохоор бидний одоо нэг амар барууны шинжлэх ухаан гэж яриад байдгаас бол хэдэн зуун жилээр төрүүлж явж байсан. Тэгээд бид нар бол тэрүүндээ маш их нөөц зарж исэн бас их тодорхой байдаг. Яагаад тэр их сургуулаа 1 жилийн дотор барьсан байгаа байхгүй. Тэгээд тэр чин барина гэдэг чинь нөөц шаардсан шүү дээ. Тэр чулуу мод гэл тэгээд юу харагддгүй тэрэн дээрээс гэхээр тэр сургуулийг барихын тулд орж байгаа доторх ингээд чулуу нь хаанаас ирсэн, мод нь хаанаас ирсэн гэд үзэхээр аюу олон өөр газраас өөр улсуудаас ингээд аюу хол зам туулж ирж байгаа нөөц байгаа байхгүй. Тэгээд тэр нь өөр юу харуулж байна гэхээр бид нэр тэрийг барихын тулд тий асар нөөцтэй улс байгаа байхгүй. Бид нэр логистикийн хувьд бол үнэн супер байгаа байхгүй. Бүтэн 1 жилийн дотор интегээс модын чулуугийн одоогийн Сибирь хавьяас эднэр гэл бишэл ингэж явна гэдэг чинь бол амар нөөцтэй байгаа зү. Би жишээл хоёлаа одоо өнөөдөр ингээд за энэ хотоос нэг хэдэн блок аваад архангаар үзвэл да хоёлонгоос нэг хэр их нөөц гарах уу те блокоо худалдаж аавна машин тээврээ олно гэл бид нар сая их нөөц гарах гэдэг шүү дээ. Тэнд их сургууль байрна гэд зөвхөн барилга байгууламж талаас нь харахад тийм амар нарийн бүтцтэй логистикийн тийм ухаантай байгаа байхгүй. Тэгээд тэр чинь бас л ер нь бол яг үнэндээ шинжлэх ухааны л юм шүү дээ. Барилга барина гэдэг чинь нэг хэр баргийн хүн хийгээд ахааргүй бас л уруухан шаарддаг шүү дээ. Эрдэм шаарддаг байхгүй тийм. Ингээ холбоо бодоод зөвхөн нөгөө нэг нацаг дор зохиолч нөгөө од шүлгээ тий од байдаг өгч мэдэхгүй байхад нөгөө марш дээр хүмүүс очихыг мэдсэн юм шиг од шүлгийг бичсэн байна гэл хүмүүсээс айгүй бичдэг шүү дээ тий. Тэгээд бодохоор нэрэл гэтээ юу ямар шинжлэх ухаанч үндэслэл байхгүйгээр улс орон тогтох боломжгүй шүү дээ тий. Хүү багуу хүчтэй хүч хүйвэл байх. Яг гоо тэгэл цаашаа ухаан явахаар аюу гоё юм гарч ирдэг л дээ. Бид нар одоо жишээл ингээл орчин үеийн популяр ойлголтоор бол ингээл Оксфорд бол жишээл ингээл топ 1 гэл нөгөө бид нарт тэтгүүлж байгаа шүү дээ. Нөгөө их сургуулийн ранкинг гэл нэг тэгсэн шүү дээ бүр. Тэгэхээр Оксфордын түүхийг уншдаг байхгүй. Тэгэл Оксфорд яадаг вэ гэхээр манай тэр 13 дугаар зууны одоо орон судалтай шууд холбогддог байхгүй юу. Оксфордын одоо манай үндэслэгчдийн нэг гэж шүтж байгаа нэг эрдэмтний 3 ингээ бот судар гэдэг байхгүй. Тэрний
нэг судар математик гэдэг нэртэй аахгүй. Тэгээ та зүгээр сонирхоод үзээрэй тэр математик гэдэг ботыг уншихаар дотор нь монголчуудын талаар асар их бичдэг байхгүй. Тэгээд тэр уншихаар ингээд тэр бичиж байгаа зохиолчийн сэтгэл зүйн мэдээж хэрэг уншигдэн шүү дээ тий. Бид нар бол айгүй мундаг. Монголчууд бол зэрлэгүүд гэдэг тэр сэтгэл колони сэтгэлгээ бол тэдний үндэстнийх нь өөр онцлог байгаад байгаа байхгүй. Тий. Тэд нар чинь 13 дугаар зуунд бол дэлхийг колончлоогүй шүү дээ. 16-ад 7 дугаар зуунд бүр дэлхийг колончлоод сонин ингээд нэг тийм түүх үлдээсэн байгаад дэлхийд тий. Гэхдээ 13 дугаар зуунд тэр сэтгэлгээ бол аль хэдийн байсан л байгаа байхгүй. Тэр үндэстний өөрсдийнх нь сэтгэлгээний онцлог нь байгаа. Гэхдээ бид нарыг зэрлэгүүд гэж бичиж байгаа мөртлөө айгүй сонирхолтой тийм логик зөрчилтөнтэй байдаг байхгүй. Монголчуудын математик бүрд болон багчуудыг нь авах юмсан гэд мөрөөдөд бичсэн байгаа. Бид нэр үнэхээр мундаг математикийн багчуудтай байгаад байна. Одоо орон судлалын мундаг багчуудтай байгаад байна. Энийг нь авах юмсан гэд бичээд үлдээсэн байгаа. Тэгэхээр бид нар бол жишээл яг ингээд биднэрт одоо байдлаар ингээд та хэдийн ирж миний лекцэн дээр уншдаг юм чинь би юу ярьсан бэ гэхээр identity дахин дүрслэл байхгүй. Бид нар яг өөрсдийгөө хэрхэн ямар хүн бэ гэж ойлгохын тулд бидний өөрсдийнхээ дүрээ эхлээд аюулшаа ойлгох хэрэгтэй байхгүй. Монгол хүн гэж ямар хүн юм бэ гэдэг. Барууных нь та нар ийм хүмүүс шүү гэж хэлэхээр бид нар ийм хүмүүс юм байна гэж итгэнгүүтээ зэрлэгүүдлээс юм байна гэд тэтгээс суугаад ах юм уу? Эсвэл бидний тэр олон судар ном бичмэ бидний үг дээц бичээд үлдээсэн юм даа шүү дээ. Тэд нар дээрээсээ бид нар өөрсдөө таньж ойлгох хэрэгтэй юм гэдэг чи хоёр өөр зүйл болоод байгаа байхгүй. Тэгээ бид нар жишээл ингээ Монгол хаад өөрсдөө ингээ зураад үлдээсэн зурнууд гэдэг чинь аюу гоё эргэлтэнд ороод иддэг та ингээ гоё бүгдээ аюу гоё ингээ тогтуун царайтай хин ч хөмсгөө зангитаагүй тий. Яг анзааруулаа бүгдээ аюу гоё ингээ тогтуун царайтай ингээ тийм дуурсан цагаан царайтай тий ингээ том хацар мацартай гэхдээ хин ч хөмсгөө зангитаагүй гэдэг байхгүй тий. Бид нар ч өөрсдөө юу хэлтгээд байна тайван байдлыг хэлтгээд байгаа байхгүй тий. Тэгэнгүүтээ барууна кино үзтээ. Тэрэн дээр бид нар ямар дүрстэй гэдэг. Нэг л амар ууртай ингээл амар хөмсгөмсгтэй. За тэрэн дээрээс тэр ойлголт нь бидний орчин үеийн хүмүүстээр бийждэг байхгүй. Тэгэнгүүтээ юу харагддаг вэ гэхээр зарим жүжигчд одоо үеийн бидний үед байгаа жүжигчд Монгол амар тэр Монгол хаамааны дүрд орох болохоор ингэсэн л юмнууд суугаад иддэг байхгүй. Гэхдээ тэгээд манай Монгол хаад өөрсдөө дүрслээд үлдээсэн болохоор аюугаа 50 байгаа мөртлөө бид нар яагаад барууны дүрслэлийг энэ зөв гэж хүлээж авчаад дахин дүрслээд байгаа юм бэ? Тэгмээд дахин дүрслэл бол яалтчгүй сэтгэл зүйн аюу том функцтэй. Тэр дахин дүрслэлээр бид нар соёлоо өвлүүлээд явдаг. Тийм ойлголтын дундын ойлголтын аюу том тийм функц авдаг байхгүй. Сая таныг нөгөө дахин дүрслэх гэдээ ярьсан чинь бодлоо л доо. Одоо нэг монголчууд гэж нэг ийм хүмүүс байд юм аа Монгол соёлоо дэлхийд таниулъя гээл айгүй их ажлууд эхлээд байгаа юм шиг харагдаж шүү дээ. Одоо таа ч гэсэн харж л байгаа. Тэгэд тэрний таны анзаарж байгаагаар одоо чинь монголчууд ийм онцлогтой тий ингэж амьдардаг. Монголд очих юм бол энийг үзнэ гэд ингээд төр засгаас ч тэр одоо зарим компаниуд ч тэр ингээд жоохон хичээгээд шүү дээ. Тэгээ тэр хэр үр нөлөөтэй вэ? Манай нийгэмд одоо нэг өөрсдийгөө дахин дүрслэх, өөрсдийнхөө тэр монгол хүн гэдэг гол юмыг цаашаа цэцэглүүлэх, таниулах ажил юу өрнөж гин үү? Дахин дүрслэлээ шүү дээ. Яг энэ дээр жоохон төвөгтөлтэй. Ирж байгаа хүмүүс нь ямар хүмүүс вэ гэдгийг бид нар бодох хэрэгтэй байхгүй. Жуулчин бол ингээд бид нартай бол нэг үсрэл 10 хоноод л явах хүн байхгүй тий. Тэр хүмүүст бол бидний соёлыг бол ингээд шумбаа думбаж ороод ингээд яг ойлгох тийм хугацаа угаасаа байхгүй тий. Тэр хүнд тийм чадамж яг үнэндээ байхгүй. Бидний соёлоор 10 хоног гэдэг чинь тэр хүмүүсийн хувьд бол хүнд сорилт байгаа байхгүй юу? Монголд байх уу? Тэр штэ. Одоо бид нар ч гэсэн ингээд гадаадд очихоор яг урд нь очиж байгааг уулзч очихоор сорилт болдог шүү дээ. Ялангуяа нөгөө хоолн дээр тийм бааз. Ингээд нөгөө махан эдмэр санагдаад байдаг шүү дээ ялангуяа тий. Йоо махан эдмэр санагдлаа шүү дээ. Ингээд аюу би нөгөө Америкт нэг 3-7 хоног гэж удаад явдаг байхгүй юу. Тэг би 2-7 хоног юм шиг 1-7 хоногийн дараа нислэгээ наашлуулад тэгээд 2-7 хоногчод ирдэг байхгүй. Тэгээ би тэн дээрээс юу гэж ойлгож ирсэн. Ямар муу хоолтой юм бэ гэж бодож ирдэг байхгүй. Тэгээд миний хувьд болохоор ингээд Америк ингээд айгу ойлгомжтой сайхан улс юм шиг мөртлөө би очиод яасан соёлын ялгаатай байдлаас очиод миний хувьд айгу бэрхшээлтэй улс байж байгаад ирж байгаа байхгүй. Тэнгүүд нь Монголд ирж байгаа жуулчин гэж ярьж байгаа шүү дээ. Тэр хүнд яг Монголын юм руугаа ингээд
оруулах гэхээр чадахгүй байхгүй, нойлоос ахуулаад хээр шээж чадахгүй. Тийм биз? Тэр юм биений онцлог гэдэг чинь таад мэдгүй. Аз хүмүүс явган сууж чаддаг, барууныхан явган сууж чаддаг байхгүй. Тийм үү. Тий. Тэгээд биений онцлогоос шалтгаалаад тэр хүмүүс чинь явган сууж чадахгүй болохоор бидж чадахгүй болчихж байгаа. Тэгэнгүүт тэгэнгүүт бид нар юу ойлгох ёстой вэ гэхээр яг жуулчдад бид нар өөрсдөө таниулахын тулд тэр хүмүүс ирээд өөрсдийнхээ соёлоороо бас байхгүй болвол аюу хүндрэлтэй юм байна гэдэг бид нар ойлгоод нэг юм маршруттай байх хэрэгтэй юм шиг байна. Тодорхой. Тийм, маш тодорхой. Тэр хүмүүс яг тэрүүгээр явжаалаа Монголыг үзчихлээ гэж нэг тийм төсөөлөлтөй болоод явах хэрэгтэй. Яг бодит байдлаар бол бид нар бол жишээл яг Монголыг 10 хоногт бол ойлгоно гэж байхгүй шүү дээ. Бид нар ч гэсэн гадаадд очихоор яадаг вэ гэхээр тэр гадны хүмүүсийн биднэрт бэлдэж өгсөн туристийн маршрутаар нь л ороод гараад явдаг. Тэрэндээ маш ойлгомжтой гэдэг. Тийм. Гэхдээ бид нар яг үнэндээ тэр хүмүүсийг ойлгоогүй л гараа явдаг. Зүгээр тэд нар биднэрт зарж байгаа тэр брендингийн л хүлээж авчаал за юм байна гэл нөгөө тэр хүмүүсийн дунд ороод тэр хүмүүсээс нь үйлчлэг аваад бид нар тэр улсыг үзсэн л гэж ярьж байгаа бол бас яг үнэндээ одоо жишээл айл гэрт ороод жишээл хоол яг одоо гэдэг чинь гадаад хүмүүсийн тийм гэрт нь ороод хоол идэх гэдэг чинь амар том соёлын юмд орох гэдэг шүү дээ тийм соёлын гүн одоо нэвчлэлтэнд орохгүй байхгүй. Бид нар бол ресторанаар л их хвчлэн явсараа л таарна тий. Рестораны үйлчлэг бол тэгэл тогтсон л аваад байгаа шүү дээ. Тэгэнгүүт за одоо тэгэл нэгэнт л сэтгүүлч таны үрээ ярьж ам чи жоохон уус төрчихж байгаа. Сүүлийн үед ингээ нөгөө Монголыг дэлхийд таниулах гэж аягүй мөнгө зардаг болсон шүү дээ. Тэр цумаа сая ингээ Go Mongolia гэж төсөөлөл хэрэгжээд аягүй өндөр дүнтэй. Тэгээ Нас Дели ирсэн шүү дээ. Ирээд нэг дасгал хийж агаад нэг алуулаад тэгэл мах ичжил. Тэгэл тэрийг Instagram-даа ингээл амар хүн үзэл. Тэр хэр үр дүнтэй вэ? Тэрийг үзээд тэр 1 минут яг Нас Дели алдартай тий олон дагагчтай, сошиал тэр хүчтэй. Гэтэ тэрийг үзээд одоо Монгол руу ирэх юмсан ч юм уу Монгол ямар гоё юм бэ ч юм уу нэг тийм соёлыг ингээ хараад мэдрэмж авах уу? Тэр ер нь хэр үр дүнтэй ажил байсан болоо. Яг надад тэр Go Mongolia гэдэг нь шүү дээ. Ядчгүй бидний соёлын онцлогийг бол чингээгээгүй санагдсан. Тэр үг нь өөр Go Mongolia гэдэг. Яг юу гэсэн юм? Монгол яв гэдэг юм уу? Монголоос яв гэдэг юм уу? Тий, яг юу гэх гэдэг юм би юус ойлгоогүй байхгүй. Бидний өөрсдийн гэсэн онцлог байгаа шүү дээ. Бидний яагаад ер нь хүмүүс сонирхоод идэм бэ гэдгийг бодох хэрэгтэй байхгүй. Тий? Бид нар ингээд ойлгомжтой байхаас илүү биднийг яагаад сонирхоод байгаа юм бэ гэдэг. Бид нарыг бол дэлхийн ертөнцийн бол юу гэж ойлгодог вэ гэхээр аюу кул хүмүүс гэж ойлгодог байхгүй. Би жишээл ингээд гудамжинд гадаадад ингээд дийлэн хүмүүс явахаар хүмүүсийн харцуул ерөөсөн ингээд зогсохгүй. Тэрийг бол би уншиж байгаа шүү дээ, харж байгаа шүү дээ. Ингээд дийлэн өмсөл явахаар нааг бол ингээд энэ ямар сонир хүн бэ л гэж хараад байдаг. Ялангуяа Сэрбийн Германд нэг жил хагас амьдарсан байхгүй. Тэгэхэд бол надад бол хүмүүс ингээд сүултээ ингээд нөгөө бүр дургу байгаад байдаг байсан байхгүй. Яа тэгэхээр тэдний төсөөлөл Аз эмэгтэй хүмүүний төсөөлөл аягүй өөрөөсөн байхгүй. Аз эмэгтэй хүн аягүй тийм томоотой тий жижигхэн биетэй дуулууртай гэсэн нэг тийм төсөөлөлтэй. Би тэнд очисон чинь шал ондоо Аз эмэгтэй хүн гараад ирж байгаа юм чи. Нэг сэхүүн амар том биетэй өөртөөс нь ялгархгүй том биетэй тий өндөр тэгээд яг үүндээ ингээд ясмасаараа бодох юм бол айгүй том шүү дээ. Тэгэнгүүт чинь тэр хүмүүсийн ойлголтыг эвдэж байгаа байхгүй. Тэг энэ юу хүүхэн гараад ир чи манай хороолт юу хийгээд байгаа юм бэ гэдэг нэг тийм ойлголт гараад ирж байгаа. Тэг би бол зүгээр нэг өстой Монгол хүн сэхүүн яагаад бийж болдгоо юм бэ гэдэг тэр онцлогоор шууд дийлэн өмсөл гараа авчиж байгаа байхгүй. Тэрэн дээрээс өөр юу анзаарчихсан бэ гэж хүмүүс над дээр хурж ирээд би дээл чам шиг дээл хийлгэмээр байна. Хаанаас авах уу гэдэг ч юм тий. Тэгээ тэр хүмүүст ингээ Монгол гэдэг наалдж байгаа юм юу гэхээр тийм нөө дээл гэж бодох гэдэг шүү дээ. Чи яагаад тэгээ дээл сонгох гэдэг юм бэ гэсэн чи айгүй кул юм а гэж байгаа байхгүй. Тэгэхээр би тэр хүмүүст ямар мэдрэмж өгж байна гэдэг чинь тийм кул байх тийм өөр мэдрэмж өгöd байгаа байхгүй тий. Бид нарыг ер нь үндсэндээ бас гадныхан яагаад сонирхдаг вэ гэхээр нэг тийм кул хүмүүс л агаад байдаг шүү дээ. Морь энэ төр ирэмгий ижигтэй хэнтэй сэхүүн дэлхийг удирдсан яасан ч яаж ер нь тэдний ой тоонд нь орохгүй шүү дээ. Яаж энэ хүмүүс ер нь ингээд дэлхийг ингээд 13 дугаар зуунд ингээд глобал гүрэн байгуулсан юм бэ тий. Тэнгүүд тэдний ингээд ой тоонд ингээд багтахгүй байгаа болохоор өнөө цагийн хүмүүст багтахгүй байгаа болохоор энэ хүмүүс амар зэрлэг амар хүчээрл тэгсэн байх гэж бодоод байдаг. Гэвч бид нар бол зүгээр яг хүчийг нэг амар тийм
биеийн хүчхээсээ илүү зүгээр л аягүй ухаантай байсан байгаа тоххой. Тэр байлдааны тактик бодохоор зүгээр л нийгмийн сэтгэл зүйн маш их олон тактик хэрэгжилж исэн байдаг. Жишээл айдас аягүй түгээдэг байсан байгаа тоххой. Тэгэл одоо жишээл Game of Thrones аягүй гоё байхгүй. Та нар Game of Thrones-ыг үзэхээр хойд зүгээс өвөл болохоор морьтой хүн ирдэ штэ. Та үзчихсэн чи үзчихсэн үү? Би кино юу н үзэхдээ. Game of Thrones ч амар алдартай болсон байхгүй. Тэгээд тэр Game of Thrones-ыг үзээд Winter is coming гэдэг аюу том хилттэй. Тэгэл Winter is coming гэхээр л өвөл ирнэ, морьтой хүн ирнэ. Ерөөс үндсэн тэр айдсан тэр байхгүй. Тэгээд бид нэр Европыг жишээлбэл яаж эзэлж исэн бэ гэд бид нэр үзэхээр бид нар хизээч 100 дайрдаг. Зөвхөн өвөл дайрдаг. Өвөл морьтой ирдэг. Тэгээд тэр чинь ингээд бичигдсэн байгаа байхгүй. Айдас болоод бичигдсэн өвөл морьтой хүмүүс ирнэ гэдэг. Тэгээд тэр нь ингээд дахин дүрслэгтэй л байгаа байхгүй тэр ойлголт нь. Яваад л шүү дээ тийм. Ингээд нөгөө нэг тэр үеийн айдсыг харцсан хүмүүс нь хүүхдүүдийн ингээд өвөл болохоор амар морьтой хүмүүс ирсэн ингээд яриад манай өвөл тэгж ярьж ирсэнс амар юм билээ гэл тэр нь ингээд ойлголт нь дахин дүрслэгтэй л яваад байна шүү дээ. Өнөө цагт тэр нь Game of Thrones гэдэг кинон дээр илрээ яваад байгаа байхгүй. Тийм үү? Тэгээд яг тэрэн шиг одоо жишээл бид нэр ингээд буцаад тэрэн дээрээсээ бид нэр өөрсдөө ойлголтоо ингээд бид нэр яг коммуникацийн юм дээр сэтгэл зүйн онол дээр бол анкор ингэж ярьдаг байхгүй. Бид нэр тэр хүмүүст мэдээлэлээ түгээд бид нэр ингээд олон жуулчин авчрахын тулд яах ёстой вэ гэхээр тэдний ойлголтын тэр байгаад байгаа юм дээрээс нь бид нэр төвөрлөх ёстой байхгүй датага. Тэр датагаа төвөрлжээж бид нэр за би эднэр ингэж хөтлөх юм бол бид нэр маркетинг яг байгаа олох юм байна гэж явах ёстой байхгүй. Тэгээ Go Mongolia-г бол би жишээлж чинь асуусан шүү дээ хэр үрдүнтэйсэн юм бэ? Би өөрөө ч ойлгохгүй байна. Тэгээ би Go Mongolia-г өөрөө ойлгохгүй болохоор яаж би бусдад түгэх юм бэ? Тийм биз дээ. Тэр чинь биднэрт наалдах ёстой шүү дээ. Нэг жоохон ч ойлгомжтой байх ёстой шүү дээ биз дээ. Ойлгомжгүй байхад би цаашаа өөр хүн зааж чадахгүй шүү дээ. Тийм. За таны хэлсэн кинонуудыг үзье. Тэгээ сүүлийн үед ингээ та нийгмийн гэж ярьж байгаа юм чи бид бас ингээ нийгмийн контентууд хийдэг штэ ингээд янз янзаар хийдэг. Зоригтойж байж заримдаа айгүй хайр инэрлээрч хийсэн байна. Тэгээ сүүл рүүгээ ингэж хийгээ одоо яах вэ гэдэг дээр тулдаг байхгүй. Тэгсэн чинь нэг юм анзаарлаа. Нэг хайр дурлаасаа нэг юм урахгүй заа ингээл ойлгомжтой болсон. Өмнө харилцаанд удаан байхаар ойлгомжтой болсон. Ингээ уурлаад ингээ эвлэрээд ингэдэг. Гэр бүлэрээ хээр аав чаар ажиллаж байгаа би завгүй байгаа тий. Аав ээжиг ирэхээр нь очиж уулзна, хоол хийж идэн, бах чанж идэн ойлгомжтой соёл нэр штэ. Тэнгүүд ингээ ганцаараа ингээ гэхээр би ажиллаа хийж байгаа. Сошиал дээр ер нь хүн ингээ амар гайгүй хадалттай хараа амар дайжгүй болдог штэ. Би л дайжгүй болдог. Тэнгүүд ингээ нийгмээсээ болж айгүй бухимдаад энэ яахаар ингэдэг байна гэл зам дээр байхаараа бухимдаал энэ мал яах гээд байна гэх ингээ өөрөө ирэхгүй бухимдаад нийгмээсээ олж стресстэй эсвэл үед бүхэн ингээ айгүй ятралттай болцсон юм шиг санагдаад байгаа байхгүй. Тэгж пост бичгээр ч гэсэн дэмцэн хандлага аюу өндөр байдаг. Бид нар нийгмээсээ болоод эмх замраагүй байдлыг хараад ядарна гэж байх уу? Байна. Ойлгомжгүй байдал ч угаасаа л ядарч түүнийг. Яах гээд байгаа юм болоо гэж бодсоор итэл тэгэл ядардаг үстэй ер нь. Энэ яагаад байгаа юм болоо тэгэл одоо жишээл нэг зарим хүмүүс чинь нөгөө нэг үерхэлтэй ингээл үерхчээс нь ингээл дуурхаа болчдөг шүү дээ. Тэнгүүд чинь тэр чинь хүмүүс орчин үед токсик харилцаа гэж ярьдаг үстэй. Яаж энэ тэр чинь токсик гэдэг чинь ойлгомжгүй байхаар нь бухимдаад шүү дээ. Тийм нөгөө нь бухимдуулдаг байхгүй. Тэгэнгүүтээ нөгөөдхөө бүр токсик гэж англи руу оруулах гэдэг шүү дээ. Ойлгомжгүй байдал тэгэхээр хүнийг стресстүүлдэг юм байна. Бид нар одоо жишээл өнөө цагт ингээд нийгмээс бид нар нийгмээрээ ойлгохгүй ингээд энэ зөндөө гараад ирлээ шүү дээ. Яагаад бид нарыг ингээд цэгцтэй ойлгомжтой болгохгүй юм бэ? Хэн болгох юм бэ гэж бодох юм бол төр засаг бол жишээлбэл бид нарыг нэг ойлгомжтой болгоно, цэгцтэй болгоно, тий? Ингээд амьдрахад таатай болгоно гэсэн хамаг шийдвэр гаргалт тэрийг нөхцөлийг бүтээх шийдвэр гаргалтыг өөр дээр ингээд хамтсан мөртлөө тий бүх эрхийг хамтсан шүү дээ тий? Бүх салбараар нь. Тий, шийдвэр гарч байгаа юм уу? Би л сүүлийн 4 жил жишээл яг ингээд төр засаг нэг тийм хүнд наалдцтай шийдвэр гаргасан гэдэгт бол итгэхгүй. Энэ шийдвэрүүд гарахгүй л байгаа даа шүү. Тэгсэн мөртлөө амаргүй л байгаа даа шүү гэдэг тийм. Уун шийдвэр гаргачихвал тэгээд айгүй амар болчих гэж байгаа юм шиг тийм. Тэгэхээр шийдвэр гарахгүй байна гэдэг чинь
яагаад шийдвэр хүсэж байгаа юм бэ? Үгүй биднэрт ийм асуудал тулгарсан байхгүй юу? Тэгээд хууль нь ийм байгаад байна. Чамд ийм эрх мэдэл наагаад энийг ингэ шийдэж өгөөч гэсэн чинь нөгөөх нь цаа шийднэ жоох амаргүй шийдэр юм байна гэд яваад ах юм бол бидний асуудал шийдэгдэхгүй. Шийдэгдэхгүй. За тэгэнгүүтээ бүр ойлгомжгүй байдал үүсчихнэ. Тэгээ хоёлаа ер нь яаж зохицох вэ? Нөгөөх чинь шийдвэр гаргахгүй байна гэдэг ч юм. За ингээд тэр нөхцөл байдал чинь ингээд ер нь бол шийдвэр гаргалт юм аа. Төрийн механизм чинь амар том болчихлоо шүү дээ ер нь бол тий. Тэгсэн мөрчлөө нэг шийдвэр гаргахгүй байгаа даа. Хүмүүсийн дунд бухимдал үйл ойлголцол маш ихээр гарч ирж эхэлж байгаа байхгүй. Тэгээ тэр ингээд гарч ирэнгүүт ингээд сүүлийн үед хүмүүс аяга хувь ачээсэн зантай болоод ингээд тэнгууд надад ч гэсэн мэдэрдээд баг би хувь ачээ гэдэг өөрийгөө л бодож байгаа нь бараг тухтааж юм шиг амарч юм шиг мэдрэмж төрж эхэлж байгаа байхгүй. Тэнгууд тийм эмх замраагүй тийм байдал донд хүмүүс өөрийгөө тав тухтай байлгах нь бас хувиа хичээх гэхээсээ илүү бараг ухаалаг үйлдэл юм шиг санагдаж байгаа юм шиг танд тийм мэдрэмж төрдөг. Харин тэр ер нь бол жоох харамсалтай л да. Нөгөө дүр засаг бид нар шийдвэр гаргана гэд хамаг эрх мэдлээ хандсан байдаг. Тэгсэн чинь нэг шийдвэр гаргахгүй үл ойлголцол бүр ингээд төрдөө итгэхэ болчих эхэлж байгаа байхгүй. Тэгээ би нэг ийм шийдвэр гаргачвал яах вэ? Би ингээд юм стрессээс ангижрах юм байна. Би ер нь чамайг бодохоо болио тий. Ингээд төр засаг бид хоёрын дунд орж ирчээд бидний ингээд харилцааг хүндрүүлээд байна. Тийм болохоор би ер нь чамайг бодох нь миний ингээд сэтгэлийн ингээд одоо тэр нэг чадах нөөц маань ингээд барагдчихлаа. Тэгэхээр би одоо чамайг бодохоо болио гэдэг чи өөрөө юу гэсэн үг вэ гэхээр апати гэж ярьдаг л да. Өөрөөсөө бусдыгаа үл тоож эхэлж байгаа байхгүй. Яг тэгэхээр чиний сэтгэлийн ингээд нөөц чинь шавхтаад байгаа. Бидний сэтгэлийн нөөц бол хязгаартай шүү дээ. Яг энэ аяашгал байхгүй тий. Энийг ингээл дүүртэл ингээ стресстүүлэл асгаалах юм, тутгаалах юм бид нар за болитой гэл амралт хайгаал ганцаараа байх гээд хичээдэг шүү дээ. Яг тийм нөхцөл байдал руу хүмүүс орж эхэлж байгаа байхгүй. Энэ нь өөрөө юу болдог вэ гэхээр нийгмийн ханхрал үүсгдэг. Нийгмийн тэр биендээ итгэх тэр одоо дундын одоо санаа зовох тэр маань бити тгээсэн энэ маань одоо ийм бити нийгэмд маань гараасаа гэж боддог. Тэр инэрэнгүй сэтгэлийн бол үзүүлэлтийг бол бууруулдаг. Давхар юу буураад байна вэ гэхээр бидний төр засагт итгэх итгэлийн индекс бол үнэхээр буурж байгаа. Төр засагт итгэх итгэл дээр л ер нь бол бүх юм тогтдог штэ. Бид нар яагаад татвар төлдөг юм? За эдгээр гайгүй юм хийчих واخ та гэж бодоод татвараа төлөөд. Энэ чинь бидний ингээд төлж байгаа татвараар имлэг бид нэр санхүүжиж байгаа да гэсэн нэг тийм итгэлээр байхгүй юу. Төр засаг их бидний итгэлийг алдаад эхлэнгүүтээ одоо жишээлбэл ямар арга хэмжээ авч эхэлж байгаа. Одоо сүүлийн жил бол ялангуяа аюу тод анзаарэгдэж байгаа. Хааж ин тансуудыг хааж ин танай компани жишээл тансаа хаалгах гэсэн үү? Тэгээ яг хаашуугүй хэлсэн байгаа. Тий. Тэгэхээр тийм нөгөө нэг дээрэнгөө шийтгэлийн арга руу нөгөө ид чинь шилжиж байгаа байхгүй яа тэгэхээр нөгөө иргэдэн нь одоо жишээл за энэ татвараа төлөх үү байх уу гэдэг юм эргэлзээтэй байдал орж эхэлж байгаа байхгүй. Өөрөөс итгэхээ болцсон байгаа даа. Эргэлдэж байгаа гэдэг чинь итгэлээ алдаж байгаа л хэлбэр шүү дээ. Тэгэнгүүт нь шийтгэлийн юм нэг хэлбэрлээ орцсон. Тэр чинь хааш юу энэ чинь баан шүү гэл. Цайлгаан чинь таслаа шүү гэдэг ч юм. Тэгэхээр бидний ингээд нөгөө нийгмийн сэтгэл зүй боловг нь аюул чухал юу гэдэг байхгүй нэг ялангуяа төр засаг бол иргэдийн итгэлийг алдаж гин үгүй гэдэг бол байнга хянжих хэрэгтэй байхгүй. Тэгээд хэрвээ бид нэр итгэлээ алдаадах юм бол энэ над итгэхгүй хамж яах вэ? Энэс мөнгөний ингээл нэг хүчээр авчдаг гэсэн тийм хүчрхийл хэлбэр рүү орох гэдэг шүү дээ. Бидний тогтолцоо бол одоо жишээл бид нар арчлан тогтолцоор орцсон байгаа төр засаг хичнээн том байсан ч гэсэн иргэн дээр ирэнгүүтээ эрхийн хувьд нэг тэгш байна гэдэг тийм эрх мэдлийн тогтолцоороо бид нар шилжсэн байгаа байхгүй. Тэгэнгүүт ч одоо яаж чи мөнгө төлөөгүй юм чинь би чамайг дээрлэх болно гэд дээрлэх гэдэг шүү дээ. Яад бол би ийм амар ингээд том одоо цагдаагийн албатай ийм ч албатай ийм албатай би нэгдэр ингээд чамайг явуулаад янгалж чаддаг шүү дээ гэсэн тийм хүчирхийлэл хэлбэрлэл шилжиж эхэлж байгаа байхгүй. Үгүй надад чи ингээд айгу шудраг бус санагдаад байна тий. Нийгмийн даатгал чи арай чи ийм өндөр байж болт юм уу ер нь гэд хүн эргэлзэж болно шүү дээ. Бидний чадахаас давцсан нийгмийн даатгалын шимтгэл шаардаад шүү дээ тийм бааз. Тэгэнгүүт ч үгүй би чамайг дээрлэгч нь тэгэл ерөөс ингээд хүн дээр нь очиод дээрлэгч нь хатаал аавна гэд дайраад байвал тий. Тий тэр чинь тэгээд арчлал шихгүй тэр чинь дарангуйлт нэг байхгүй.
Бид нар ингээд цэвэрхэн хувцалж чинь, үсээ янзлаа нүрээ будчих чинь, тэгээд хүмүүстэй ярихтаа хараал хэлэхгүй, тэгээ айгу зүг боловсон, тэгээ нэг дипломтой, тэгээ нэг цалин аваад тэрүүгээр амьдэрчдэг. Гадна талаас нь харахаар соёлтой гэдэг үг тохирохоор, тэгээ цэвэрхэн гэдэг үг тохирохоор ингээд гадна талаас ингээд хэлбэрчилээ л дээ. Тэгсэрний дотроо ингээд нэг тийм сэтгэл дундуур, гуталтай өглөө болгон өөр сэтгэл зүйтэй сэрээл ингээл хоорондоо өдөр болгон нэг сэдв гарч ирээл талцаал байж идэг. Тэгэнгүүт бидний тэр гадна талаасаа соёлтой харагдчаа чи яг үндэ соёл бас биш үсттэй тий. Одоо хүсснээрээ ингээл юм хэлбэржүүлэл одоо ингээл ойж мойж хийдэг штеп. Яг тэр шиг бид нар гаднаасаа материалын зүйлээр хийгээд дотроо нэг тийм хоосон сонирн байгаад хаа энэ одоо яаж юм бол. Тэгэж би чиний асуултыг яг сайн ойлгохгүй байх шүү гэнэ. Гадна талаасаа бүх юм нь хэвэн. Ингээ хэвэн ингээ зүгээр хүмүүстэй харилцаад ч зүгээр. Гэтэ дотроо нэг тийм гонсгоор хоосон тэгэл юм хизээч хамаагүй тесрээ бухимчхад бэлэн. Тэгээ хоорондоо ч гэсэн нэг ярахыг хүсэхгүй тийм байгаад байгаа нь. Бид нар ямар нэгэн нөлөөнд тавтаад байгаа мó эсвэл таны хэлснээр өөрийгөө гутарж ийн гэж итгэж байгаа мó ер нь нэг манай тэгээд цөөхөн хүмүүс биш дийлэн хүнд байгаа юм шиг ажиглагдаад байгаа байхгүй. Third generation яагаад бий болоод байгаа юм гэж байна. Үнэхтэй тийм ээ баг л. Яг бид нарт ингээд орчноосоо маш их мэдээлэл авч байгаа шүү дээ. Тэ бид нар ингээд өнөөдөр чигтэр ингээд аятайхан хувцлаад ингээд нэг цагтаа ингээд бүгдээр ажиллаа эхлээд нэгдэж бид нар нийгмээрээ эвтэй байх гэж аягүй хичээгээд байгаа байхгүй. Нийгэм жишээл ингээд нийгэмд аятайхан харагдах юмсан тий. Би ингээд аятайхан дүр төрхтэй байх юмсан. Тэр чинь нөгөө нэг бас хүндэтгэл байгаа хэлбэр шүү дээ. Ер нь бол тийм биз дээ. Бид нэр ингээд эвтэй байх юмсан, бүгдээрээ хамтдаа гоё байх юмсан, бүтээмжтэй байх юмсан гэсэн тийм зорилго байна. Тийм үү? Өнгөц харах юм бол. Гэтэ бидний доторх ертөнцийг тэр чинь interpersonal болчиход байгаа байхгүй. Бид нэр ингээд хүнтэй харьцахдаа аюу айтайхан байх юмсан гэсэн хичээлтүүдээ бүгдийг хийж ширдэг. Гэтэ interpsychic буюу тэрнээс хүний сэтгэл дотор нь орж ирж байгаа зүйл ч аягүй өөр ахгүй. Орчноосоо бас л авна. Тэ? Бид нэр ингээд би ингээл хичээгээл ахын өөрийнхөө ингээл сурсан мэдснээр ажиллаад ахын тийм судалгаа хийгээл ахын тэгэл тийм сольж байгаа одоо нийгмээрээ тохирсон тий үнийн дүнгээрээ би татвараа төлөөл ахын тэгсэн мөртлөө ингээл утааныг аим шиг байгаад ахын тий гадаагаараа тоглоомын талбай дээр хүүхдэд тоглуулах гэсэн чинь нэг хороол ингээл тоглоомын талбайгаа төвчсөн тий тэр чинь стресс төлж шít тэгэнгүүтээ манай байрны жишээл тоглоомын талбай ингээд засвар хийж ингээд нэг хүмүүс нь хийсэн мөртлөө нэг амар сони юм хийцэн яваад их юм. Хүүхдээ бүр гимтэх гэж байгаа юм шиг гэл. Би жишээл тийм өндөр стресстэй болох. Тэр бол миний хувийн стресс болчихж байгаа. Тэгэнгүүтээ би өөрөө нийгэмтэй харьцахтаа би бол өөрийнхөө талаас бол нийгмээр ингээд тохирсон гэрээнийхээ хувьд би татвараа 10% ч юм төлсөн тий. Гэхдээ би нэг хүүхдүүдээ ингээд аятайхан байлгах юмсан ингээд нэг юм орчинтойгоо харьцсан чинь айгу өөр хүлээлт авчиж штэ. Тэрийг зохицуулагч байгуулгын эргээл төр байхгүй тий. Тэгээд саяхан над дээр нөгөө нэг сүүлийн 2 хоногт надад аюу гайхалтай санагдсан юм юу гэсэн чинь ингээд хувийн хороол ингээд тоглоомын талбайгаа хашцсан байсан байхгүй. Тоглоомын талбай бол нийтийн орон зай. Нийтийн орон зай болохоор бидний нийгэм угаасаа хөгждөг. Хүүхдүүд хоорондоо бүр ингээд өөр одоо зиндаа бүлэг гэдэг ч юм уу эцэг их нь өөр байж болно шүү дээ. Тийм гэр бүлээс гаралтай хамаагүй өөр бүлгийн хүүхдүүд хоорондоо тоглоомын талбай гих нийтийн орон зайн дээр тоглож иж хоорондоо хөгждөг байхгүй. Ерөөс хүүхдийн хөгжлийн үндсэн юм нь болохоор тоглох байдаг. Тийм. Тэн дээрээс хэл ярианы хөгжлөө өгдөн, биеийн хөгжил тий. За хүнтэй ингэж харьцуул арайж болохгүй юм шиг байна гэдэг ч юм уу тий. Хэм хэмжээгээ мэдж ойлголцдог. Гэтэл надад жишээл сүүлийн 2 хоногт бухимдалтаас нэгдсэн юм бол ингээ хувийн хороолол тоглоомын талбайгаа төвчсөн байгаад байсан баг. Бүр ингээд би тойр хорооллыг тойрж болоход битүү ингээд хашаа ингээ мөргөөд орох ямар ч боломжгүй. Тэгээ би зөвхөн тэр хороолт дотор байр худалдаж авал манай хүүхдэд тоглох хэрэгтэй. Гэхдээ тэр чинь нийтийн орон зай зү. За орцсон кодтайг бол би ойлгож болж байна. Тэ би ямар гэрлүүн орох гэдэг байгаа ш. Гэтэ энэ чинь нийтийн орон зай ягаад тэгэнгүүт чинь юу харагдаж байгаа гэхээр нийтийн орон зай гэдэг чинь бидний дундын ойлголт ингээд хоорондоо уламжлагдаж бусдтай ойлгомжтой болдог тийм зай талбанд байхгүй.
Гэтэл тэрийг ингээ хашаалцсан байгаа байхгүй. Тэрэн дээр жишээл эргээд юу харагдаж байгаа гэхээр нийслэл бол жишээл тоглоомын талбай бол нийтийн орон зай байна гэдэг тэр хэрэгжүүлэгч байгуулахын ажлаар хийхгүй байгаа. Би одоо нэг газар очиж гомдол мэдүүлэх хэрэгтэй болчиход байгаа байхгүй. Тэгээ би тэр гомдол мэдүүлэх гэдэг үнд энэ чи өстой жинхэнэ гоё сэдв шүү дээ. Identity гэж ярьсан шүү дээ ондоошл төр тий. Тэгэнгүүт чинь бидний өөрийн гэсэн ондоошсон эрх зүйн систем байдаг. Тэг их засаг систем гэл нэг их засаг эрх зүйгээл яриад байдаг. Бид нар чинь бидний өөрсдийн нүүдэлчтэй ухаан дээр гарч ирсэн бичмэл хууль ахгүй юу? Одоо тэгсэн чинь бид нар сая коммунизмс гараад ирсэн чинь та нарт хамгийн сайн тохирно гэд Ром Германы эрх зүй бид нарт шууд ингэ тулгасан ч юм уу бид нэр өөрсдөө дэмждэг юм байна уу гэдэг. Эсвэл нөгөө өөртөөхөө бодох ирэхгүй нийгмээс гарч ирэн гэдэг юм. Яаж бодохож мэдэхгүй болсон хүмүүсийн шийдвэрээр бид нэр Ром Германы эрх зүй тагсан байдаг. Тэгээд Ром Германы эрх зүй нь өөрөө яадаг вэ гэхээр гомдол гарахаас нааш юу шийддэггүй. Тэгээ одоо хин нэг нь одоо жишээл би тэр хаан бол дөрөвт байгаа одоо хорооллыг матж тийм үндслэлээ гаргаж ирж матгаас нааш тоглол нийтийн орон зай жишээл нийтийн орон зай болохгүй байх тийм нөхцөл байдал хинч хөндөхгүй гэсэн үг шүү дээ. Тэр бол тийм. Тэгээд нөгөө дээр Audrey Hepburn нэг кинодаг байхгүй тэрэн дээр яадаг гэсэн чинь нөгөө нэг хүн алуулах гэдэг байна гэж цагдаад дуудлага өгдөг байхгүй. Тэгсэн чинь нөгөө цагдаа нь тэгээд тэр хүн ч үхсэн юм өгдөг байхгүй. Үгүй ээ тэр хүн үхээгүй. Гэхдээ тэр хүн нэг хүн очиж алах гээд байгаамаа та зогсоогоод өгөөч гэсэн чинь нөгөөх нь тэгдэг байхгүй. Та тэр хүнийг эхлээд нь үхснийхэн дараа гомдол гаргаарай гэдэг байхгүй. Тэгээд тэр яг хуу кинон дээр бол яжилж байгаа юм л да өөрсдийнх нь тогтолцоо ингээ гомдол гаргахын тулд заавал нэг нь бүр үхсэн байж гомдол гаргаад тэгээд цагдаа хөдлөх гээд байгаа байхгүй юу. Тэгсэн чинь бид нэр айгүй сонирн байдалтай Ром Германы эрх зүйгээ дагсан яг нэг тийм тогтолцоороо орцсон. Бидний өөрсдийн онцлог бол бид нэр тийм амар гомдолдог хүмүүс мөн үү? Айгүй л шүү дээ. Бид нэр тийм гомдол гаргадаг. Дасан зохицол тэгэл тийм бидний онцлог бол биш байхгүй ер нь бол. Бид нар бол өршөөдөг байхгүй тий. Тийм бид нар тэр өршөөж байгаа хэлбэр нь болохоор эргээд нөгөө нийгмийн сэтгэл зүгээр хатуу хэм хэмжээтэй зөөлөн хэм хэмжээтэй нийгмүүд гэж ялгаатай байдаг байхгүй. Бид нар бол айгу зөөлөн хэм хэмжээтэй нийгэм байхгүй. Яа тэр хүн алдаа хийсэн ч гэсэн цаахад алдаа хийдэг, өршөөдөг. Баруунд бол тийм байхгүй шүү дээ. Тэр хатуу хэм хэмжээтэй жишээл Герман хатуу хэм хэмжээтэй нийгэмд ордог байхгүй. Чи алдаа их маань шууд оруулна. Алдаа их маань шууд ингээл шийтгэлүүлдэг. Тэснийг сони юм билүү. Та одоо сайн хэлж штэ. Тэр хувийн хороололд ингээд тоглоомын талбайд төгжээтэй байна гэж та гахаад тэнгүүд одоо манай улсад манай нийгэмд ингээд би өөр оронд амьдарч үзээгүй л дээ. Их мөнгө төлөөд метр квадратыг нь үнэтэй тэр байранд авсан бол тэр хүмүүс угаасаа хүүхдэд тэр дотроо тоглуулна. Би ч хүүхдэд оруулъя гэж одоо чинь бодохгүй штэ. Яа гэвэл тэр хүмүүс чинь надаас илүү мөнгөтэй баян хүмүүс. Би тэр мөнгөийг төлж тэр дотор ороогүй бол тэг би тэр дотор хүүхдэд тоглуулах гэж хил ам хий гэж бодох бол бүр ичгэвтер зүйл юм шиг надад бараг санагдаж байна. Бид нар ингээд тасцсан. Яа гэвэл энэ урагшаага баячууд л байдаг. Тэдний бүх юм цоочтой кодтой байдаг. Лифт рүүгээ орохдоо код нэгтгэдэг. Тэ орц руугаа орохдоо код нэгтгэдэг. Тийм л байдаг. Орохороо хүүхлаг юм уу? Өө ийм бүр ийм болцсон юм уу энэ гэ. Тэгтээ тэр нь хэвэн байдаг. Одоо эдгээр ингэж амьдарч явах би юм гэж гутархгүй зүгээр л ийм байдаг. Би бол ганцхан орохдоо машины чиптэй байранд амьдарч байвал ашигудэл байдаг ч юм уу. Тэгээ ингээс хурцсан тасцсан. Тэнгүү тань шиг хийзэж бодохгүй. Тэгэхээр нөгөө нэг энэ бас одоо тэр соёлын нөлөө ч юм уу, нийгмийн ялгаа ч юм уу. Бага. Мөн шүү дээ, тий. Мөн. Наад ч юм цэвэр коммунизмын үеийн дарлалын юу байхгүй юу? Угаасаа нийгмийн сэтгэл зүйд тэр нөгөө нэг өөртөө туслахгүй байхыг сурцсан сурц гэж ярьдаг л та. Тэ. Одоо жишээл та нар ийм гоё юм уу? Тэ за би ийм тороо юм байна гэдэг байдлыг ингээд нийгмээрээ бид нэр ингээд хүлээн зөвшөөрсөн байсан шүү дээ. Ер нь бол коммунизмын үед чинь дарга нарын дэлгүүр гэл тусад нь байдаг л байсан биз дээ. Тэ. Тэгэл нөгөө нэг орсууд нь ордог тусдаа дэлгүүртэй. Ямар сандаа сайд нарын хоёр гээ сайдууд твитдэг имлэг байх үү тий. Тэгэхээр тэднэрт бол ингээд биднэрт ингээд бүтэн 70 жилийн турш бидний эмээ өвөө ээж аав нарын үеийнхэнд чи ингээд өөрийгөө хоёрдугаар зэргийн хүн гэдгээ хүлээн зөвшөөрч амьдраа. Энэ бол асуудал биш ээ, тий? Бид нар тусдаа эмнэлэгтэй байна. Чи бол тэгээд нийтийн эмнэлгээрээ яваа, тий? Бид нар бол өөр төрөл зүйл шүү. Тэгээд тэрийг ингээд энгийн болгоод нутгшуулсан байгаа даахгүй.
Бүр ингийнжилсэн байгаа байхгүй тий. Тэнгүүтээ одоо арчилсан нийгэмд бид нэр шилжээд ороод ирэнгүүт чинь юу ойлгож байгаа юм хэрэг нийтийн орон зай гэдэг чинь айгүй өөр зүйл юм байна тий. Нийтийн орон зай тоглоомын талбай бол ингээд хүний хөгжлийг явагддаг хэсэг байд юм байна гэдэг чинь шил би ийм мэдлэгт хүрчлээ шүү дээ. Тэнгүүтээ энэ мэдгээ ингээд барьчаа гараад яваад ирсэн чинь хаалттай тоглоомын талбай гараад ирэнгүүт нь би бол зочирдож байгаа хгүй ш юу вэ тий. Дээрэс нь хүлэн зөвшөөрөхгүй байх надад нэг өөр давуу тал байна л да. Миний өссөн үе өгөр айгу өөр үе байхгүй. Бид нарын үед чинь ингээд тоглоомын талбай бол нэг тийм амар олон байгаагүй. Угаасаа тэгээд нөгөө нэг сайд нарын хүүхдүүдийн тоглодог тоглоомын талбай гэсэн нэг тийм ойлголт юм байхгүй байх шиг байна. Тийм. Тэгэхээр яг тоглоомын талбай дээр тулаад очингуудаа ийм ойлголт яагаад байгаад байгаа юм бэ гэдэг нэг тийм юм дээр тулаад гайхаад ороод ирж байгаа байхгүй. Тийм. Та одоо чинь тэгвэл энийг гайхажсэн нь ингээд одоо урагшаага ингээ 2 гүр даваад ингээд явахаар худалдааны төв байгаа юмнууд ингээ шал ондоо. Тэгээ үсрэл 18 км тий хойшоогоо чигээрээ гараад амьдрал шал өөр болдгоо шүү дээ. Гэхдээ тэр ингээд хэвийн одоо би ингээ нэг хувцлаа гарлаа гэхэд ингээд долоон бодолд айгу гайгүй харагдчихсан. Энэ шиг үрт аваар айгу хачаа харагддаг ч юм уу тий. Тэгмэд энэ ингээд ялгаа ингээд алсрагдах тусам ер нь тэр нийгэмд юу болох вэ? Одоо ингээ угаасаа хизээш долоон бодлын хүүд зайсан бүгд хоёр хоорондоо тоглож чадахгүй болчлоо гэл хүмүүс айгүй их ярьж шүмжилдэг байхгүй юу? Тэр ингээд алсраал энэ чигээрээ хүлэн зөвшөөрөөл нэг юм ороо босгоо хэрэлтэй байгаа л төрөөс ямар ч шийдвэр гарахгүй байгаа л тэнцээ байдаг хүмүүс нь тэндээ тоглоомын талбайгаа түгжээлтэй энэ ч байдаг хүмүүс нь ямар ч тоглоомын талбайгүй гэртээ түгжигдээл ингээл байгаа гэвэл нийгэмд ямар нөхцөл байдал үүсгэл. Одоо тэгэл хагарал байгаа зү. Шууд бид нарт ингүүл үзэгдэх хан байна шүү дээ. Энэ ханаас өмнөх нь ийм, энэ ханаас хойшх нь ийм хүмүүс шүү гэдэг. Тийм хийсэр хан байгаа байхгүй зүгээр ингээ хүмүүсийн толгойн дотор хан байгаа дээ шүү дээ. Тэгэнгүүт чинь ч өөрөө ядгүй нийгмийн нөгөө нэг тусдаа байдал үүсгэж эхэлж шүү дээ. За би энэ бүлэгтээ нийлж болно, би энэ бүлэгтээ нийлэхгүй. Яагаад тэгэхээр би ингээ өнгө үзэмжний хувьд ингээ хувцалсан байгаа бол би өнөөдөр энэ нийгэмтэйгээ байх юм байна. Би баг халтаачд байх юм бол өнөөдөр тэр нийгэмтэйгээ байна гэх гэдэг шүү дээ, тий. Энд чи өөрөө юу үүсгэж байна гэхээр нийгмийн хагарал үүсгэдэг байхгүй. Зөвхөн нийгмийн хагарал. Яа тэгэхээр тус тусын бабл дотор амьдрах гэдэг шүү хүмүүс. Тийм үү? Тэгээд баблд амьдраад эхлэхээр юу болох вэ? Угаасаа амар айдастай болж эхэлнэ тий. Тэгэнгүүт нэг л их үл үзэгд нөгөө нийгэмээ мэдхгүй дунд нь ороогүй болохоор ямарыг нь мэдхгүй харьцаж мэдхгүй. Тэгэнгүүтээ тэднэрээс айн айж байгаа юм чи яах вэ? Эргээд хашаа барина. Тий. Тэгэл тусгаарлагдаад байгаа байхгүй. Тэгээд тэгэж юм хашаа босгоол одоо тэр тоглоомын талбайгаа хашаалцсан байна гэдэг чинь тэр айдас нь угаасаа биелээд материаллаг хэлбэрээр бийжсэн байна шүү дээ. Тэр хүмүүсийн айдас л шүү дээ ер нь. Ер нь хүн хүнээс айх шиг тийм юм байхгүй л гэдэг байхгүй ер нь бол бүгдээрээ монголчууд л үсттэй. Тэгэнгүүт ч одоо бид нар тэгээд нөгөө айдсаараа сэтгэхэд ингэдэг бас айгуу нэг тийм яг онцлог байдаг л да. Гэтэ чиний айдас чи хэр бодит юм бэ тий. Одоо жишээл манайхан онгоцны нисгээс айгүй айдаш хүмүүс. Гэтэ онгоцны ослоор нас барах магадлал бол зүрхний шигдээсээр үхэх магадлалаас бараг 1000 дахин бага байхгүй. Тэсмэрчлээ бид нэр шигдээсээс айдаггүй зү. Тэгэхээр тэр айдас чи хэр бодиттой юм бэ гэдгийг бас бодох хэрэгтэй байдаг байхгүй. Яг онгоцны ослыг нэр харахад амар. Гэтэ шигдэс ч гэсэн өмнө бол амар шүү дээ. Зүгээр эффектив л өөр байгаа байхгүй. Тэгэнгүүт нь эффектэд нэтгэжээд хашаа бариад ажиллахгүй л байхгүй. Одоо ингээд бидний үеийн залуучууд та ингээд бид нарт ингээд ойр таны бичамыг залуучууд аяг хүншдэг шүү дээ. Тэгвэл бид нар одоо байгаа нийгмээ соёлын хувьд ч тэр харилцааны хувьд ч тэр илүү сайхан болгохын тулд та юу юуг ойлгосоо, юуг илүү уншиж судлаасаа ч юм уу те эсвэл энэ талаасаа жоохон ажиллаад өгөөсэй гэж боддог байна. Би танаа үеийнхэн хоорондоо их яриасаа л гэж боддог. Тэ илүү зөв шүүмжгүйгээр хоорондоо яриасаа гэж хүсдэг. Бидний донд ингээд ялангуяа залуу үеийнхэнд одоо нэг солонгосуудын киноны нөлөө аягүй их байна л да. Нэг тийм бөөли ч юм уу. Чи ийм тийм гэл нүний нэр хооч өгөх ч юм уу тий. Тэгмэд тэр чи өөр ингээ хаалт үсгдэг байхгүй. Уг нь хоорондоо ярилцаа танилцчих гоё хамттай гоё үерхэд явж явах хэвээр нас нь мэдтэй. Уг нь бол тэгсэн чи нэг л их хаалт үсгэсэн, нэг л их дүрд орсон. Би амарлаагүй л тэр ярин ямар хэрэгтэй. Амьдралд ямар өвчтэй. Тий.
Надад бол ятгийг санагддаг. Одоо улам л хэрэггүй хүмүүсээ хаяад өгөл улам л жижиглээд байгаа шүү дээ. Юу анзаараад байсан чинь. Яг хөө тийм. Яг хөө тийм нөгөө харилцаанд аягүй хортой байдаг хүмүүсээ бол тусгаарлах нь бол зөв. Гэтэ тэрүүгээр ингээд ертөнцийг төсөөлөд гэж болохгүй байхгүй. Танайханд яг хөө над нэг харамсалтай юм зүгээр нөгөө дундаа уулздаг орон зай аягүй бага болцсон байгаа байхгүй ялтчихгүй. Одоо бидний манай хүүхдүүд үеэр яг тийм байгаа байхгүй. Дундаа уулздаг газар хаана нэ гэсэн чи кофе шоп л яриад байгаа. Бидний үед бол бид нэг тоглоомд ба дээр л уулздаг байрны арын тэрс хандл гэдэг ч юм уу. Тэгэл хоорондоо ингээд уулзаад яриа өрнүүлэх талбайд аягүй ихтэйсэн. Орчин үед бол ингээд шинэ хорооллуудын онцлог нь ингээд бүүн код хашаа энэ хүүхдүүд чинь яг яах юм бэ гэдэг юус бодохгүй байгаа байхгүй. Хүүхдэд ээлтийг идэг боловч яг харилцаа амьд харилцаа талаас нь харуул хамгийн ээлгүүл юмнуудыг хийдэг юм л дээ тий. Бид жишээл нэг тоглоомд л нэг хашаатай хороол дотор манай хүүхдтэй өөр хүүхдээр тоглохгүй манай хүүхдээ ганцаартаа суух миний хүүхдэд ямар ч тэрний оронд хүүхдийн парк дээр тоглоомд л бадар яж чинь тэр олон хүүхдүүд гой бүжигнаал хоорондоо тоглоол нэрээ ингэж тоглож болох юм биш тэгэл тийм харилцаанд орох нь илүү гоё шүү дээ. Одоо энийг асахгүй болохгүй л та. Нийгмийн сүлжээ ингээд бидний ингээд амьдралд угаасаа байнга л байдаг болчихлоо шүү дээ. Одоо ингээд уцаа орлого болмол гэдэг чинь амар утгагүй хүн чинь байнга мэдээлэлтэйгээ ойрхон. Тэнгүүд бид нар ингээд сэтгцээ үзүүл монголчууд тэр чигээрээ тэнэг бол сэтгцээ үзүүрээ тэгэхээр бүгдээрээ л тэгж үчээд яг сэтгцгүй хүн хааж байгаа. Энд айгүй эрүүл хүн хин чин гэдгийг ялахад хүртэл айгүй хэцүү болохоор бүгдээрээ л мэдрэл мут болчихлоо. Шар хад руугаа явж хифт энтергээл нэгэндээ одоо ийм эрүүл сэтгэл зүйтэй хідэн хүн амьдрах гэсэн чинь нэг сэтгцэн өвчтэй хідэн хүн төв болоод байгаа юм шиг л уур амьсгал ингээ бүрддэг болчихлоо шүү дээ. Тэгвэл энэ бидний бодит амьдрал нөлөөлж байгаа болов. Бидний ерний ахуй амьдралд яг ингээл дэлхийн хавтгаа олж, нуцаа олж ойлгомжтой. Гэхдээ биднэрт яг тийм бодит амьдрал дээр маань нөлөөлж байгаа болов. Нөлөөлж байгаа. Тэна ч айгүй эффект таадаг байхгүй чи ярьж штэ. Тэр хүмүүсийн тэр амар хурц үгэн те айгүй тод үлдсэн байгаа. Бодит байдал дээр чи сэтгцээ үзүүлээ гэд яг нүрлэж тулаад хэлэх хүн хэд байх вэ? Тэ. Ер нь бол нэг байхгүй байхгүй. Тэгээд тэр хүмүүс чи desensitize гэж ярьдаг л та нөгөө мэдрэг байдлаа алдсан байгаа байхгүй. Яа тэгэхээр нэг гар утсан дээр би ингэ бичиж байгаа тэ. Дүрнийхэн бодохгүй бол бичиж байгаа гэдэг байгаа байхгүй тэ. Тэгээ хүн уг нь тэгтээ хүнд аюу цочирдмаар сэтгцээ үзүүлэх гэдэг ч одоо юу гэсэн юм. Нөгөө нэг мэдрэл мутаа гэх гэдэг байгаа юм уу тийм. Бусдаасаа гажууд чи үнэхээр бусдаасаа гажууд байна гэж сүлжээ дүүрэн ингээд орилчиж байгаа байхгүй. Тэр орилт бол аюу тод бууж байгаа байхгүй. Гэхдээ бодит байдал төр нийгэм тийм амар хурц байгаа муугүй байдаг байхгүй. Тэгээд одоо жишээл нацизмын үед жишээл Гитлер ашиглаж ирсэн нэг тактик байдаг шүү дээ нөгөө нэг наци тактик гэдэг байхгүй. Нөгөө тавж орил гэдэг байхгүй. Бүр бодит байдал юм шиг санагдтал нь орил гэж ярьдаг байхгүй. Гэхдээ нацизмын үед жишээл Лени Рифеншталийн кино минууд ч ямар эффекттэйсэн бэхээр бид нарт авлуулаа алж гинэ гэсэн тийм л сэтгэл зүйн тийм ойлголт төрүүлдэг байсан. Тэгэнгүүт чинь бид нар сошиалтэй байгаа мэдээллийг ингээд харахаараа цочтод байгаа бид нарт яг тэр цочрох сэтгэл зүйрөө нөлөөлөх хүч юм хийгээд байгаа. Бодит байдал төр чил би 1000 хэдэн зуун найзтай гэж бодоход бүгдээрээ тэгж үчихэд байгаа бол үнэхээр асуудал би асуудалтай байна гэж бодож болох байхгүй. 1000 хэдэн хүнээс нэг хүн тэгж орилох бол магадлалын үед 0.1% байгаад байгаа байхгүй. Тэгэхээр чи би сэтгцийн өвчтөй байх магадлал 0.1% миний сэтгцийн эрүүл байх магадлал 99.9% байх гэдэг шүү дээ. Тэр хүмүүсийн үгээр хэрвээ би яах юм бол магадлах юм бол дата анализ талаас харах юм бол гэтэл тэр хүний үг ингээд тогтчихж шүү дээ. Тийм тод. Тэгээд өнөөдөр чил ярианд орж ирэх хэмжээнд орж ирж байна гэдэг чинь цочрол үүсгээд байгаа байхгүй. Тэгээд бусд руу тэгж би гар утсаар бичиж байгаа юм чи юу ч бичсэн яад ингэж яг үнэндээ цочрол үүсгэж байгаа хүмүүс яг үнэндээ бол сэтгцэн эрүүл мэнд өөрөө үзүүлэх ёстой юм байгаа байхгүй. За баярлалаа. Тэгээд хамгийн сүүлийн юуг нь танд гэж хэлээ. Та нөгөө ингэж ярьсан шүү дээ. Тэр надад аяга хөөрхөн санагдсан байхгүй юу? Нөгөө хүүхдтэйгээ хамт унтдаг. Тэгээд хүүхдтэйгээ тусдаа унтлахаар яагаад миний хүүхдийг надаас тусдаа унтуулах гээд байгаа юм бэ? Яг тийм юмнуудыг яг бусад орнуудад бас байдгийг мэдэхгүй байж магадгүй. Гэхдээ бид нар л ингээ ээж аав гэхээр өөрөөр ханддаг, эмээ гэхээр өөрөөр ханддаг, найз гэхээр өөрөөр ханддаг. Тэр нэг шиг юм арай ондоо шүү дээ. Гэхдээ манай нэг юм илүү их одоо нэгнийгээ хайрладаг, инэрдэг, өршөөдөг
болохын тулд одоо ингээд өөрийгөө төрүүлж хайрлж эхлэх үү, гэр бүлээ төрүүлж хайрлж эхлэх үү, нэг тийм одоо сэтгэл зүйн хувьд арга зам ч юм уу дараалал байдаг болвол за эсвэл энэ талаар танд төрж байгаа сэтгэлээ хилээд хоёлаа нэвтрүүлэх тусах. Бид нар хүүхдээ нөө өөрчилж унтснараа нийгмээрээ өөр бүлэг болж хөгждөг. Коллектив нийгэм гэж ярьдаг байхгүй. Бид нар өөрсдөө ингээд нэг тийм биед хүн бусдаасаа нийгмээсээ ангид гэж юус төсөөлдөггүй. Тэгэхээр бидний ингээд сэтгэлгээний ялгаа нь болохоор бид ингээд нөгөө өөрийнхөө өссөн орчин найз гэдэм юм эмээ өвөө гэдэг ч юм тэр бүлгийнхаа байнгын нэг хэсгэн гэж өөрийгөө төсөөлж явдаг. Яа тэгэхээр бид нар ингээд багасаа л өсгөөсөө ахуулаад ингээд хин нэг ингэрт байсан тэрэнгүүгээр би яанаа л гэдэг айдастай байсан болохоос би ч тань том болохоор ганцаараа нэг өөрөө байранд сайхан амьдрна гэдэг тийм төсөөлөлөөсөө байхгүй ер нь бол бид нар тэгэхээр нөгөө нийгмийнхаа хувьд өөрсдөө тэгэж ангид харах сэтгэл зүйн хөгжил байхгүй суурь нь байхгүй. Огсаал дунд нь бууж гинжээж л өөрөө бас нэг бодлын кайфтай хань шүү дээ тийм. Тэгэхээр сэтгцэн эрүүл мэндэд бодохын тулд ч юм уу эсвэл ямар нэгэн байдлаар эрүүл гэж ярихын тулд бид нар өөртөө онцлогоос ойлгох хэрэгтэй байхгүй. Бид нар ингээд өөрийгөө ингээд нэг байранд тусгаарлчаад нийгмээс тусгаарлчаад жаргалтай байх төрөл зүйл мөн үү? Тийм биш байхгүй. Ер нь бол бид нар тэр маань яасан бол энэ маань яасан бол гэж санаа зовдөг шүү дээ. Бид нар хэрэгцээ байгаа даа. Сэтгэл зүйн хэрэгцээ байгаа даа. Тэгэхээр нөгөө сэтгэл яг юу хүсээд ингэдэг бас толдож сонсох аягүй чухал. За өөрчтэй зүйл ярьж өгсөнд баярлалаа. Баярлалаа. Ярьж өглөө.